Сайхан өдөр байна. Өнөөдөр бол нэг хасах 8 9, хамгийн багадаа л хасах 10 градус л байх шиг байна. Энүүгээр бас энэ байрны хүүхдүүд орж ирсэн юм шүү дээ. Ирлаа, ирлаа. Ой, яа, боо. Гол хэсээд хэвчсэн үгүй юу? Яа, хэдэн шилтэй. Аа, тийм. Өөр юу ярих вэ? Дэлхийдээ. Жоохон хазгайт толгойн. За яах. За жоохон унтал унтаг те. За, энэ газрыг бараг нэрэмжит газар болгоод байгаа. Тэ. Нөгөө хоёр ч өө. Доош гонсоо. Я маска доошлол нэрээ тэ. Яа, маскан дотор ингээл найтагнаа л явдаг штэ. Найтагнаад дээр. Чингэн маскан. Чирэх гэж байгаа шин. Тийм шүү дээ. Даархан ямар бол Хүйтэн агаар гэсэн чи шууд таниад гад. Ой, сэрсэн, сэрсэн, сэрсэн. Хаана ирсэн? Шүү. Шүү, за яа. Би эндээ нөгөө Каранда бэлэгээ ирсэн байгаа юм уу? Энэ охиныг бүр аюу гоё голцсон юм. Тийм үү? Яасан бэ чи сая? Энэ дээр сууж байгаад гоцол та наадах аваа юу. Аа, гоё гоцлаа. Тэгэхээр тэр хоёрын дундуур очиж оруулах хэрэгтэй. Нөгөө нэ. Ээж хамгаалах хэрэгтэй. Оо яана. Тийшээ гол оруулчлаа шүү дээ. Ээж ганцаараа нэг баг, бусд нь бүгд нэг баг. Дайраад. Наша бас бас бас. Сайн байна. Гол. Оо, наачас гоё гарсан. Наша хоёр нэ. Чи бас урвах гээд байгаа юм биш үү? Та нарын баг юм уу? Ягүнэ урвцсан. Би ганцаараа юм тэгээ та нар. Ягүнэ та намайг орцсон шүү дээ. Сая. За би нээж юу? Өө чи дахиад урвцж байгаа юм. За оюун бит хоёр хоёулах наа тэгвэл. Сайн байна. Гол! Яа. Карманд гараасан уу? Хар байдлыг өмсөх үү? Хөтөн байл. Оо, карман дотор паспорт. Хэра нэг багш. Чи маск яачихсан? Ха? А, энэ дотор нь байгаа юм. Аа. Биш. Хацраа мандаарч. Үгүй. Мм. Дотор. За, ингээд нүүрээ гаргах. Оо, яадаг гинүү? Бори, чи алхамч хөдлөхгүй миний охиныг хөдөлгөөч. Оосаа. Оо, яах нь вэ? Ваа! Yes, би аймар оновчтой хамгаалж шөө. Би гүсээр байгаа ядарсан. Ядарсан уу, гүйсээр байгаа дөө. Ой, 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 ой. Үнэ. Арчлаа. Миний сүдийг алдаа. Аа, там сүдэртэй юм аа чи. Аа, яасан юм. Ваа, тэр шиг ингэж гоож ардгүй хаа зүгээр. Ой, ийм нарийнхан байх дуртай байна гэж юу байсан юм бэ дорой. Гэлээ. What? Э, танайх батаараа өргөн болголтоо, манайх ийм өргөн штэ. Гар гараа миний хөвшөглөр. Баялаа хаалга хамгаалахгүй байж байгаа баларлаа штэ. Унгаа унгаа алдаж болохгүй шүү хүмүүс. Оо. No! Араагүй. Унгаа. Юу хийж байна? Дарч байна уу? Үгүй. Дарахгүй юм. Аа. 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 Ямар гоё парк вэ? Мартсан байж ш хаалгаа хамгаалахаа мартсан. Хаалгаа хаалгаа хамгаалнаа. Ундраа давталнаа тий. Айгуу нэ, яаж байгаа юм бэ чи хамгаалж яасан бэ? Орчлоо шүү дээ. Манай энд байгаа. Хурдан хурдангуу, хурдан хурдангуу. Чи хамгаалах юм уу? Яна. Оо, yes. Энэ оюун ундрах хоёр гоё далийн өшиглөлтөнгүй аз мод. 3-1. Манай батаруудыг хараад байгаарай. Ямар аймар анж өшиглөж өшиглөж юм бэ чи одоо. Хоёр мөрдөн шиг алдаж өшиглөөч тэ. Аа, 7. Yes! Хамгааллаа. Урдаас нь очоорой, очоорой. Ойрт, ойрт. За, ингээд одоо Нугалын гэр бүлийн тоглолтын дамжуулалтын хэсгээс шууд дамжуулж байна та бүхэнд. Оо, ингэж удаад штэ. Гол. Урдаас нь очоорой. Оосаа. Аа, аймар зүлсэн. За. Солигдох уу? Шууд оръё. Тал зүдчихв. Чамайг бол унтал хуурна штэ. Гол! Байтаа хамгаалж даа. Нааша пас. Наа чи угаасаа хаалгах юм чи гар хүрнэ штэ. Гол. Манай баг чи ямар нэртэй баг юм бэ? Манайхан болохоор Мантугай баг юм уу? Үгүй. Мантугай баг шүү. Оо яана дайрсан. Наад Аль. Гарцаа гарцаа ундраа. Болох уу? 6-2 уу? Аа. 6-2 уу? 6 юу? Тий. 3 болцсон уу? Аа, сүүлд нэг оруулсан шүү дээ. 6-3 юм байна. Би юу сул болоо. А би хоёрыг нь оруулсан юм шүү дээ. Би хоёрыг оруулаа. Чи хэдийг оруулсан? Би хоёр. Аав дөрвийг оруулчихсан юм уу? Йоо. Манай Батарыг орж ийн үү? Гэртээ төгс. Юм хийж гин. Оо, хайхгүй юм хийж байгаа юм уу? Одоо гол орууллаа чиний хаалга руу тэр бөмбөгийг өшиглөөд орууллаа. Чи хамгаалж чадах юм уу? Аа. Хоп. Гол. Би баярлалаа. Энд хаалга чинь хэзээ ингээд тоглоод хэвтэж байсан. Ингээд 7-3 болсон шүү. Хэн ч хамгаалахгүй байхад чи яах нь вэ чи? 7-3-аар манайх хожлоо. 6-3-аар манайх хожигдлоо. Сүүлд тоглолт дууссан байхад нэг гол хийчээд тэрийгээ гол тооцоод байна. Энэ гоё бөмбөг байна тасан дээр. Гол. Яа. 7-3 болгоод эдний тал руу гол хийнэ. Түш түш түш. Түш гараар хамгаалагч гараараа хүрэх хэрэгтэй байдаг байх та тий. Яа. Аймар наалт тийм. Яа. Яа. За тоглолтын сэтгэгдэл. Аймар муухай ёо. Аа тийм. Одоо бүгд ингэнэ. Энэ чиглэл дандаа явж ирсэн болиод ийшээ жоох яваад. Үгүй тийшээ ч муухай. Нөгөө гар дээрээ гараад ирлүгэ. Аа чиг гоологч. Тэгээ гол орж өгсөн тийм дараа. Ваа. Болсон уу би хаана? Егон дажгүй явна уу? Дахиад унтсан уу? Унтсан юм уу Егон? Унтаагүй л шиг байна. За ингээд гэрийн зүг агаараар гүйцгээе. Яг гэрийн зүг мөн үү ингэхэд те. Аймар зураглан зураглуулж штэ гэж. За. Энэ камерны батарей дууслаа. Маш айгүй сайн барьлаа. Бид нар явсаар байгаад Богины ам руу орж ирж байна. Яармагийн гүүрнээс Зайсангийн гүүр рүү дөрөв дэх удаага явчихж байна. Айгүй дуртай болчихоод байгаа. Дуртай болж байгаа хүмүүс нь хүн бид нар ч биш юм шиг байна. Бас маш олон хүмүүс амралтын өдрүүдээр ийшээ гарч ирдэг юм байна лээ. Энэ гараад ирсэн зүгээр л дээ. Өнөөдөр бол маш гоё агаартай баруун урдаасаа салхитай байгаа учраас ёстой гоё байна. За миний сүүдэр тэр байна. Орд дугуй энэ байна. Богины ам гэдэг ам чинь энэ ам шүү дээ. Хэцүү барилга болсон байна. Энэ юу вэ? Энэ ямар дугуй юм бэ? Ямар дугуй юм бэ? Энэ чинь харин бараг уулны сүүдрээс гараад маранд гараад ирсэн. Тий. Тэгээ өнөөдөр ерөөсөө даанхаар хүүхэн биш юм тий. Өнөөдөр хачин гоё дулаахан байна. 9 гаруй хэдэн цаг өнгөрч байгаа. Аймар олон цаг. 3 цаг явж байгаа байх шүү. 3 дахь цаг руугаа орсон баг. Одоо тоглоод байгаа шиг ерөөс байхгүй тий. Энэ хараа нөгөө голын юун дээр мөсөн дээр машин гарч ирэл энэ хараа. Зам та юм алга. Муухай. Яг машинтай явах бол яг хаа. Тос мос асгачихаар саях шиг ингээд бүрэн бүтэн биш техникийн хэрэгсэлтэй явчихаар ийм болчихж байгаа юм л та тий. Тос асгараад. Ой. Баярлалаа тест. Хонгорот. Хамтан яваа. Тэр хоёр сонсохгүй байна дахиад. Энэ шууд буудлыг авч байгаа юм байна тий. Энд шууд олшоо тий. Олон ерөнхийдөө машин оруулахгүй байна. Шид рүү орж ирдэг энэ том замыг дугуйн замтай болох шиг тий. Тийм болно биз. Энтэй нийлэх юм. Энд чинь айгүй том юм баригдах гээд цогцолбор баригдах гээд байгаа юм байна шүү дээ. Одоо ингээд л гардаг юм энэ замаар тий урагшаа. Хоёр мөн адил ингээд орчих нь.